Тэрэнтэй бараатай бай. Аа, ялангуяа ингээд ороод тэр жирийн иргэдийнхэн дунд ингээд ороод өдрийн санаа бодлыг ингээд сонсоход зэрэг маш их олон хүндрэлүүд бидэнд ажиглагдаж байна, мэдрэгдэж байна. Аа, ялангуяа одоо яг энэ шууд ардчлалын хөвчл. Тэгээд энэ иргэний оролцооны тухай асуудал ярихаар зэрэг энд бол бидний сэтгэлийг хамгийн их зоорж байгаа нэг асуудал бол энэ онцод бидний өөр хоорондоо нэвтрэнжгүй хаагархаа тархаа бүтэхээ байдал бол хамгийн их санаа сэтгэл зоож байгаа. Тэгээ ингээд хороодын иргэдийн нийтийн хордууд ингээд болдог. Тэгээ тэр хордуудын болж байгаа байдлыг ингээд ерөнхийдөө ажиглаад ингээд харах юм бол ерөнхийдөө гочлон хөвчлэн нэг бол зүгээр л одоо засгийнхаа ярьсан бүх юмыг дэмдсэн юм чимээгүй орол. А нэг бол хэнийгнийхээ одоо засгийнхаа ч үгүй юм уу хэнийгнийхээ мөдийг ухсан юм чамаас болсон тэрнээс болсон. Тэр тэгээд исэн чинь нэг ингэж исэн бидтэй гэсэн юм хэрэгт орол төдий болоод ингэж өнгөрчдөг юм. Нийлэн түгэмлээ. Тэгэхээр энэ байдлаас бид нэг гарахгүй бол бидний нөгөө нэг орчин тойрны үйл үйл татах зэмдлээ үйл үйл татах нөгөө нийгмийн ирээдүйн сайхан орчин юм. Ийм ийм асуудлуудаа таамалтаар санаа бодлоо. Тэгэхээр чам хийсэн. Тэгээд бодоо ана хатаа ингэж төслийн одоо үүдэг зохицуулагч гэж хүмүүс байна тийм. А энэ бүлгийн одоо өөрийнхөө өөртөө одоо удирдлагыг өөртөө сонгож байна. Сонгогдсон удирдлага гэсэн байна тийм. Тэр усуудын бид танилцмаараа. Тэгэхээр ямар ч гэсэн ингэж нөгөө одоо би өөрийгөө танилцуулчихлаа. Тэгээ ингээд бүгд нэг нэг ингээд танилцуулъя. За тэр өнөөдөр нөгөө манай төслийн менежер гадар ажилладаг байдаг. А за. Тэгэхээр манай отгон бол одоо харин төслийн зүйл байна. Тийм тийм. За юуны хүнд батчихсан дараад ирсэнд баярлалаа. Намаг отхын гэдэг. Би энэ Харна гарагийн хөгжлийн хөтөлбөрийн орон нутгийн хөгжлийн зөвлөл төрхийн орлого нэгдүүлэх хөтөлбөрийг хариуцсан ажилтан. Тэгээ би танд орон нутгийнхаа хөгжлийн зөвлөлийн талаар товч танилцуулъя. За манай орон нутгийн хөгжлийн хөтөлбөр нь 4 5 6 дугаар хооронд төслийг хэрэгжүүлдэг. А одоо энд хүрэлцэн ирсэн 9 хүн бол манай орон нутгийн хөгжлийн хөтөлбөрийн гишүүд, хөгжлийн зөвлөлийн гишүүд. А хөгжлийн зөвлөл маань 15 гишүүн тий. Яг одоогийн байдлаар ирсэн нь бол 9 байна. 2 ирж байгаа тийм ээ. За манай орон нутгийн хөгжлийн зөвлөлийн тий бус нь аль хүндэтгэх шалтгаантай байгаа. Орон нутгийн хөгжлийн зөвлөлийн дарга ахлагч манай оюун чимэгч байна. Тэр хамгийн сайн дарга бас. За дараагийнх нь За энийг энэ зөвлөлийн гишүүд тэгэхээр та анзаарсан байх нь 3 хорооноос энэ тий. Анх манайх 14 оны 1 сард энэ яг ярмагт байгуулагдсан. А тэгээд байгууллагатаа бид нар оролтын хөгжлийн зөвлөлийг шинээр байгуулах энэ ажил хэрэгсэн. Тэр үед яасан гэхээр миний хувьд бол оюун зүйн хамт тий бүсэд ажилтнуудын хамт айлаар явж тий орон нутгийн хөгжлийн зөвлөлийн талаар мэдээллийг өгч иргэдэг идэвхч өгч тий манай байгууллага та бүхний төлөө тий та өөрийнхөө төлөө ажиллахад чинь бид таныг дэмжихээр энэ зөвлөлийг байгуулах гэж байна гэдэг мэдээллийг хүргээд тогтмол уулзалтуудыг зохион байгуулсан. А тэрний үр дүнд бол энэ 15 гишүүн хүрдсэн. Тэгэхээр би энэ 15 гишүүнээ би юу гэж үздэг вэ гэхээр энэ 3 хорооны одоо манглаалагч иргэд гэж би ойлгож байгаа. 4 5 6. Тийм, манай төсөл 3 хороон төсөл хэрэгжүүлдэг. Аа тэгэл энэ иргэд маань бол үнэхээр бас ингээд одоо жилийн хугацаанд ингээд хамтарч ажиллахад бол яалцчгүй л те орон нутгийн хотлол сэтгэлтэй те өөрөө хийж бүтээх хүсэл эрмэлзэлтэй ийм иргэд байдаг. Аа бид манай зөвлөл байгууллагатаа жил хүрэхгүй хугацаанд нэг ажлыг том ажлыг хийж амжуулсан байдаг. Энэ юу юм гэхээр наа 6 дугаар хорооны иргэн цэн баяр ихчэн маань яг халуусных нь гадна талбай байдаг байхгүй юу? Тэр талбайг өөрөө тоглоомын талбай болох хүсэлтэй гаргаж ирсэн. Тэгээд энийг бид нэр ярилцаад зөвлөлөөрөө хэлцээ. За энэ бол одоо шийдвэрлэж болох асуудал юм а тий. Үнэхээр иргэд та нар өөрсдөө энэ тоглоомын талбай байгуулах хүсэл шаардлага байна гэж үзэж байна.
бид дэмжи хамтраад тий хамтдаа энэ салбаа бүтээ гэдэг юм зүйлийг ярилцаад тэгээд өнгөрсөн оны одоо үндсэн дарагчийн санаачлалаар болоод бид нар тоглоом мэдл баг ерөөсөө байгууллагын зүгээс болоод 1,500,000 төгрөгийн төсөв гарсан байдаг. За өшөө бид нар өөр байгууллагатай хамтарч ажилласан. А ихэнх ажил тэр яг тэр талбайг одоо байгуулах тэр гол бүтээн байгуулалт тэр ажиллах хүч нь бол манай зөвлөлийн гишүүд өөрсдөө хийсэн байдаг. Хэрвээ бид нар тэрийг одоо ингээд бусад компаниар гүйцэтгүүлээд тий маш өндөр одоо мөнгөний төлөөд хитэр талбай байгуулсан бол одоо маш их мөнгө гарах байсан. Гэтэл бид нар яг өндөрсөн өртгөө тооцоход бол одоо 6-7 сая орчим төгрөгөнд бид нар бүхэл бүтэн одоо яг тэр гэр хорооллын тий нөгөө гудамжинд ингээд хөрхөн тоглоом мэдлэг бол байгуулж чадсан. Тэгээ энийг байгуулж чадсан одоо гүйдний бурцтаач биш иргэдийн санаачлага юм байсан учраас 10 сарын нэгэнд эхлээд 12 сарын 10-нд дуусчихсан. Тэгээд яг одоо нөгөө проектор авахгүй шээ та дараа тоглоом мэдлэлтэн зургийг сонирхон мэд. За ийм байгаа. Тэгээд манад уулзалтууд бол ерөнхийдөө тогтмол цаг хугацаанд хэрэгждэг. Аа бид нар өнөөдөр уулзалтын хөтөлбөрөө тухай бүрт нь одоо боловсруулалт авдаг. Өнөөдөр хэдүүлээ хилцэх асуудлаа хилцээд шийдвэрлэх асуудлаа шийдвэрлээд а нэгэнт одоо бат түвшин дарга манд бидэнтэй ярилцах гэж санал солих гэж бидний хийж байгаа ажлыг сонсгож ирсэн учраас хэдүүлээ ажлаа төлөвлөгөөт ажлуудаа хилэлцээ шийдвэрлээ дараа нь одоо бат түвшин даргатай чөлөөт ярилцсан өгнөл хэрэгжихийг бодлоо. За тэгээд төлөвлөгөө хөтөлбөрийг бид танарт танилцуулъя. 15 оны төлөвлөгөөг бид нэр өмнөх уулзалтаараа эцэслэн гаргасан тий хугацааг ерөнхийд нь олзаарч гисэн халуун энийг гүшүүд тараагаад өгч Тэгээ 15 оны 4-р сард бид нар ямар ажлыг төлөвлөсөн юм бэ гэж харсан чинь 4-р сард бид нар чадваржих сургалт байгаа юм байна. Энэ оны үед бол орон нутгийн хөгжлийн зөвлөлийн гишүүдийг ерөнхийдөө чадваржуулах тал дээр нэлээд бодлого барьж ажиллаж байгаа. Чадваржуулах сургалт маань харилцааны сургалт байх юм байна. Тэгэхээр 4-р сард гишүүдээ 4-р сарын хэддэг 7 өдрийн хэдний үеэр хэдүүлээ тэр сургалтаа авах вэ? Энэ хугацаа тохирё. Харилцааны сургалт Сонгон Архан орон нутгийн өвчлөлийн хөтөлбөрийн үйл ажиллагаа хариуцсан ажилтан Сүхтого бидэнцаа. Өмнөх сургалт маань сайн дөрөв ажилтан сургалт байсан тийм ээ. Тэгээ энэ сургалтыг хэдүүлээ хэдийгээр авах вэ? 4 сарын. За дараагийн хүн юу болохоор А 4-р сард бид нарт нөгөө өдөгчүүдх үйл ажиллагаатай холбоотой манай эрүүл мэндийн багийн эрүүл мэндийн үйл ажиллагаа зохион байгуулах юм байна. Тэгээд би өнөөдөр халуунаг уулзалтанд оролцуулж байгаа нь юу гэхээр эрүүл мэндийн багийн гарын ариун цэвэр. За манай эрүүл мэндийн 1-р ад юм бэлээ ингч юм ган төмөр өчн орлоо гэж гур байгаа. Манай энэ гур амгүй янжмаа гэж биш. Энэ гур за анхааралтай аваа. Хэдүүлээ гарын ариун цэврийн сургалтыг зохион байгуулах гэдэг санаачлага гарсан. Энийг манай төвөр өдөрт бол 40-100 хүүхэд За тэгээд халуунаата яг одоо ярьсан зүйлчүүд их үүдтэй юм болов уу гэдэг үеийн багш өмнө нь үзсэн байсан чинь. За дараагийн ярьсан зүйл бол би та манай хүмүүс үүсгэж авсан юм. Ажлын явцыг танилцуулна. Манай оролцсон үүсгэн зүйл ямар өөр өөрөөр яаж ажиллахлаа бас хэлэхэд тань мэдээллийг өгөөд бас ярилцсан үлдээ. За энэ гурван үндсэн сэдвийн өрөөнд өнөөдөр бид нэр асуултаа шийдвэрлэх нэ. За 4-р сард авах харилцааны сургалтыг хэдэн сарын хэдийгээр боломжтой вэ? Манай гишүүд өөрсдөө цаг зав аваад өөрөө саналаа илтээ.